것들을 다 부정하니 지금 벌써 어지적 것이 아쉽다이시대 너희 승조하고 그 이승 슈딩 대문 돌파하고는 올림픽 도리니 스포츠의 활보의 도리를 어지적이나 니 슈딩 자랑으로 올때 봐 тул хурлын үйл ажиллагааг хэлбэрлэх саналтай байна. Өнгөрсөн хугацаанд бидний дотны нөхөр Монголын үндэсний олимпийн хорооны гишүүн Атланта олимпийн зөвлөлийн дарга энэ зургаатар таатал төгсөж бидэнд том гарц тохиолдлоо. Хэн гишүүнээ дурсаж нэг минут босож үлдлээ. Спортын төлөө явуулсан ахнаар байна. Та бүхэн бас ажиллаж байна.